Дэлхийн улс орнуудын бас яаж энэ үеийн дээрлэлтийг бас багасгаж чадсан, зогсоож чадсан гэдэг туршлагуудыг судлаа л да. Тэгэхээр зарим орнууд бол хууль баталсан байна, зарим орнууд бол энэ програм, хөтөлбөр, одоо акт гэдэг альянс байгуулах гэх юм ингээд их олон ажлуудыг бас хийснээр үр дүнтэй болсон ийм туршлагуудыг нэлээд үзлээ. Гэрвлийн тухай хууль хэлэлцэгдэж байна. За энэ гэрвлийн тухай хууль төр эцэг эхийн хариуцлагыг нэмэгдүүлэхдээ ямар заалт оруулах вэ гэдгээ бас сая ярьлаа. Хоёрдугаарт сургуулийн орчинд эрүүл мэнд аюулгүй байдлын тухай хууль гэдэг одоо улсын их хурлаар хэлэлцэгдэж байгаа. Энэ хуульд бас энэ аюулгүй байдал, сургуулийн орчны аюулгүй байдал гэдэг хэсэгт бүр бүлэг оруулж өгөөд энэ асуудлыг бас шийдэх боломжтой байна. Өмнөх парламентод хүүхдийн цахим халдлагаас хамгаалах хууль гэж өргөн баригдаад хэлэлцэгдэж амжаагүй. Одоо цахим хөгжлийн яам энийг бэлтэж байгаа. Энэ өөрөө бас маш чухал бол. Тэгэхээр энэ хуулиудад бас яаралтай өөрчлөлтөө оруулъя гэдгийг ярьлаа. За шаардлагатай одоо энэ хуулиар шийдэгдэхгүй байгаа зүйлийг бид нэр хүүхд хамгааллын хуулиар дахиад тусна одоо нэмэлт өөрчлөлт бас санаачлаад хийж болох юм байна. Дээрээс нь нэг чухал асуудал бол энэ тэр хохирогч хүүхдийг хамгаалах механизм их чухал юм байна. Бусад сургуулиуд бол ийм бүлэдэлтийн эсрэг ийм үе тэнгийн клубүүд их байгуулдаг юм байна. За санхүүжилтийн хувьд бол бид бас ярьлаа. Хүүхдийн хувьсах зардал гэж сургууль болгонд очиж байгаа. Тэрнээс тодорхой хувийг энэ хүүхэд хамгааллын зардалд угаасаа өгдөг. Тэгэхээр энэ хүүхэд хамгааллын зардлыг сургууль энэ үтэнгийн дэрлэгэлтийг зогсоох, хүүхдүүдээс соён гээгээрүүлэх, хүүхэд хамгааллын асуудалтаас төлхөө зарцуулах боломжтой.